Ертөнц авгай чамдаа ерийн наадам наадсав. Солио зант чамд минь сони юм ч үгүй байна. Нэрлэгдэг чамдаа нэгэн цол өргөсөв. Бурхан багшдаа зөрчилсөн бузгай сахил ертөнц. Нумын чанараас эндүрсэн нойрмог наазгай ертөнц. Хуврагуудыг хуугуулсан хутаггүй ховч ертөнц. Эхчүүдийг нэрлэхүүлсэн алиа зант ертөнц. Багчуудыг бачимдуулсан багагүй алиа ертөнц. Үзсээр байтал үгүй болох үнэхээрийн худалч ертөнц. Сонссоор байтал дэмий болох солиотой бархираа ертөнц. Санасаар байтал буруу болох самун мунхаг ертөнц. Эдэлсэн байтал ханахгүй ээргүй ховдог ертөнц. Унтаж гэж барагдахгүй ухаангүй нойрмог ертөнц. Алж идэж гэж энэрэхгүй адаг мангас ертөнц. Хурдалсаар байж хувирах хуурмаг ташамгай ертөнц. Гиндэж гэж цуцахгүй гээгч хор ертөнц. Эртнээс насад ханилавч элэг буруут ертөнц. Цөхрөлтгүй шамдуулах чөтгөр хөлт ертөнц. Гэмээ нуугаад нэрлэхэх гэдсэндээ бадгант ертөнц. Ертөнц авгай чамдаа ерийн зугаа барьсан. Аяа хөөрхий минь өгснийхөө сүүлээр заавал авагч өртөг талгүй ертөнц. Өндрийн эцэст магад нурах өнчрүүлэгч зант ертөнц. Амаргалсны эцэст дайсан болохч албан хэнээт ертөнц, ханилсны эцэст салалцах хавьгүй гоомой ертөнц. Магтсаны хажуугаар шоолох магадгүй зант ертөнц. Төрсний эцэст үхэх төвшөнгүй дайвагч ертөнц. Барааж тороож үзэгдэвч батгүй урвагч ертөнц. Зүүл бүрээр хувилах зүүднээс цаашгүй ертөнц. Ертөнц авгай чи минь нээрэн сайхан гэж санана уу? Согтуу би чинь чөлөөнд нь сонин домог барьсан. Томоотой явж болохгүй тохиролцохгүй ертөнц. Олигтой явж болохгүй омогтоо түлэгдсэн ертөнц. Хуурч цуцахгүй баширтаа хуял хартай ертөнц, үнэнээ хэлбэл гонсоох эм зант ертөнц. Хоёр сэтгэлээр тохирохгүй хохимой шиг чанаргүй ертөнц. Хулгай худалд дуртай хуугүйлэгч зүггүй ертөнц. Архи тамхинд таалалтай ажиггүй хөлчүү ертөнц. Алин зоргоор надтай байн байн орооцолдоно вэ? Авгай минь одоо бөөлхөө зогсоогоорой. Салахын тамхи барьсав. Муудахтан салъя гэж санавч санаандаа баахан татгалзана. Татгалзахгүйсэн бол би өдий юундаан ханилах вэ? Татгалзавч чинийхэн албан зангаас халширна. Эсвэл чи минь албан зангаа хурдан бай. Үгүй бол би чиний хөвгүүн болохоо зогссон. Намайг хэн мэдээд чамд хятад боол болгосон юм. Би л өөрийнхөө зөөлөнд чамд дарлуулж явсан буузаа. Бодон модон байвал харин уур минь хүрнэм, ганц биедээ уурлавч хэнийг ч хохироож чадсангүй. Шүлэглэн шүлэглэн хэлээд гайхуулах шүдгүй ганган хүүхэн шиг ертөнц. Туршин туршин бусдын гэмийг отогч туулбаргүй атаагаар өртөгч ертөнц. Өөрөөс ондоо сайн юмгүй өл овоо шиг тунирхаг ертөнц, өөрийн сайн юмыг баллаж өцөх балаа ч үгүй тэнэг ертөнц. Бодисадад учрахтаа завсардаад босхийг алхмагц муулагч ертөнц. Хүн үгүүд албаар гозойлгоод хүний чимээгээр сандрагч ертөнц. Алж алж махыг нь борцлоод амьтан хөөрхий гэдэг хувраг шүү ертөнц. Хүний юмыг аргаар авч авч хүсэл олзонд дургүй шүү ертөнц. Өмхий тамхиг татаж татаж мөргөх эргэхдээ нь түрийлдэг ертөнц. Ламынхаа зарлигаас давж давж амрагийнхаа үгэнд ордог ертөнц. Наашаа бай гэвч цаашаа дутаах нарийн дан баахан хулмастай ертөнц. Тангараг дороон бузрыг түгээж түгээж таньсангүй шиг суух тэмбүүтэй ертөнц. Айлын хооронд цуугуулж цуугуулж ашгүй сайн хүн шиг зогжиж суух ертөнц. Шөнө нүцгэн нь мөлхөж мөлхөж өдөр эс мэдсэн шиг суух ертөнц. Дотор дотроо мэдэлцэж мэдэлцэж уулзахдаа амраа айлтгалцдаг ертөнц. Битүү битүүдээ нь түлхэлцэж түлхэлцэж уулзаад мэгдэрдэг ах дүү шүү ертөнц. Ертөнц авгай минь хожим маньдаа битгий ирээрэй. Көөв ч болохгүй шургалах золбин нохой шиг ертөнц. Чамдаа цай тахил өргөсөөр байж турж үхэхдээ шахав би чинь. Болохгүй маньдаа дуртай болвол босоод явбал намайгаа битгий нэхээрэй. Ертөнц авгай гэвч би чинь өөрөө юмсан жээ. Сүүдрээсээ дутаасан хүн шиг хаа зулбавч дагна дагуулахаа бай гэвэл хэрэгсэхээ байвал болов бүү за. Нэг хүн байтугай бүгдээрэн үхдэг ертөнц. Ухаанаа мэдэхгүй амьдын авьяастай ертөнц. Зововч аврал ирэхгүй дүлий тэнэг ертөнц, жаргавч сууж чадахгүй аашгүй ертөнц. Ламынхаа зарлигаас эмийнхээ үгэнд үнэмшигч ертөнц. Биеэсээ биш бүхнийг хардагч ертөнц. Хэлж загнаж дүүрээд сүүлээр нь нэрлэхэгч ертөнц, хэн ирсэн ах дүүгийн хэрээр байгч ертөнц. Хүндлэвч хардагч ертөнц, өршөөвч элэг буруут ертөнц. Магтавч нэрлэгдэг ертөнц, махравч барагдахгүй ертөнц. Ертөнц авгай минь нэлээд хэдийнээс биш үү? Одоо хүртэл оворчихгүй залуу ертөнц. Би чинь чамтай танилцсаар явж дахин дахин элгээн дэлбэ өшиглүүлэв. Эдүгээ лам ядмын ачаар бяцхан шиг залуу замд. Бурхан бүгд дээш татвч болсонгүй ертөнц. Бухад толгойг эрлэг зөхөвч хаширдаггүй ертөнц. Буян төмөрийн эрдэмтэйг нь мэдэвч дурладаггүй ертөнц. Буруу онотой ертөнцтэй аяандан ханилуулдаг ертөнц. Цаашаа бай гэвч болохгүй зүтгэлдэг ертөнц. Чи минь гэж тэтгэвэл эрхэмшдэг ертөнц. Сэтгэлийн чанар хоосон буй. Хоосон гэгч ертөнц, ертөнц ч хоосон. Харин миний анхааран авлага байна. Лам их хар минь үзсээр байтал сүрхий сүрхий үүний дэргэд авгай минь юухан байх вэ? Хэрэв авгай минь байвал ногоон бүс бус буюу. Буруу элэгт чогдогийг гишгэн гишгэн мөргөлм үү? Энэ надтай учирсан амьтан бүгдээр янагуухын тороос тонил маань утахыг онох болтугай. Олсноос хэрэгтэй хүний бие. Санаснаас хэрэгтэй буяны шүтлэг. Ханилвал түшигтэй гурван эрдэнэ, хэлэлцвэл мэдэвштэй дээдсийн тантрас. Суувал урамтай арилсан орон, сэтгэвэл түгээмэл амьтны тус, үйлдвэл хүчтэй хоёр үнэн, эртнээс барилдлагатай багш шав. Үхэвч ноттой их ар, өнчрөвч нөхөртэй үүлийн үр. Хэтэрхий хэлбэл шүүдэг ертөнц. Хэмжээгүй тавьбал шоолдог ертөнц. Хэн бүгдтэй самуурдаг ертөнц, хэсэг сэтгэлийг сарнайдаг ертөнц. Унтаад сэрвч улгүй ертөнц, учиргүй бусдыг хочилогч ертөнц, умаа хум тарныг тоолохгүй ертөнц, угаас буруудсан батгүй ертөнц. Сэргэлэн ухааныг балраагч ертөнц. Сэрүүлсэн хүнийг унтуулагч ертөнц. Сэмээр сууж хардуулагч ертөнц, сэнгэнсэн салхиар төвөөлөгч ертөнц. Учиргүй ухааныг цогтоогч ертөнц. Улгүй энэ хойтод бардагч ертөнц, ухаан төгөлдөр эргэгч ертөнц, улам улам сэтгэлийг самууруулагч ертөнц. Элдэв зүйлээр тэтгэвч элэг буруут ертөнц. Энэ наснаас сэргийлмэн эвтэй тонилох болтугай. Амраг сэтгэлийн туйлд нь ачид ламыгаа санах аргагүй элдэв ертөнцөд адаг болсондоо гомдоно. Ахаа ажаа минь хөөрхий минь, аяа энэ сэтгэлийн амгалан хоосон ялгаагүйг аврал лам минь болгоогоорой. Аалз шиг шүлсэн гоожуулж баймань, ат бүүр шиг өвдөглөж, аашгүй дэгвраанз шиг гэлмэлмэн аюулаас аврагч болтугай. Авралын оронд амьтны хэргийг агуужим сэтгэлээр ажиггүй бардаж бичсэн наадмын шүлэг. Авгай юугаан дурдсан ариун сэтгэлийн бүлэг хэмээжээ.